За аймгийн онцгой комиссын шийдвэрийн дагуу өнөөдрөөс эхлэн найрамдал буюу залуучууд театрын өмнөх талбайд мах цагаан эдэнийх худалдаа эхэллээ. За 3 өдөр үргэлжлэх уг худалдаанд өнөөдрийн байдлаар Дархуул аймгийн Орхон Хонгор Шарингуул сумын малчд бүртгүүлэн мах суу цагаан эдэх худалдаалж байна. За үхрийн мах 8500-аас 9000 төгрөг, хоньны мах 8500, адууны мах 9000-аас 9500 төгрөгийн хооронд худалдаалж байна. За харин арвал 21000-аас 25000 төгрөгийн хооронд худалдаалж байна. За мөн хүнсний боловсруулах үйлдвэрүүд уг худалдаанд оролцож байна. Болсруулах хүнсний болсруулах үйлдвэрээс бол мал мах төхөрдөг үйлдвэрүүдээс оролцож байгаа. За зах зээл дээрх бөөний үнэтэй харьцуулахад бол ерөнхийдөө манай мал мах бэлтгэгч буюу change гэж нэрлэдэг манай мал мах бэлтгэгч нар бол өөр хангай хөвсгөл Сүхбаатар Уус аймагуудаас ерөнхийдөө мал махаа бэлтгэн нөөцлж бол зарж байгаа. Энэхүү зарж байгаа үн нь болохоор 28500 өхөр 9500 мянган төгрөгөөр бол зарж ирсэн. Ямааны мах нь 6800-аас 7000 төгрөгийн анштай байсан. Манай мал махлагчид өөрсдөө бөөний үнэн нь бол. За энэ дээр бол өнөөдрийн цохон боголтын арга хэмжээнд дөр бол мэрэгжлийн хэлтэн газрын улсын байцаагч нар, мал эмнэлгийн газрын улсын байцаагч нар энэхүү арга хэмжээнд дөр нэрж бас хүнлэнгийн хяналтаа тавиад ажиллаж байна. Яг мэрэгжлийн байгууллагын зүгээс бол гаралт гүйцлийн бичиг, шинжилгээний бичиг эдгээр дээр нь бол хяналтаа тавиад явж байгаа. Мөн энэ арга хэмжээнд дөр бол сумдын олон хөдөө аж ахуйн тасгийн одоо мэрэгжлтэнүүд манаас ирсэн. Энэхүү одоо бүтээгдэхүүнийхээ чанар аюулгүй байдал, нийлүүлэлт хангамж байдал дээр нь бол хяналтаа тавиад ажиллаж байгаа. За дээрх худалдаалж байгаа бүтээгдэхүүний гаралт гүйцлийн бичиг мэрэгжлийн байгууллагад хяналт тавин ажиллаж байна. За мөн хүнс хөдөө аж ахуйн газраас зохион байгуулж байгаа үг арга хэмжээнд бусад аймаг сумдын малчид оролцох боломжтой юм а.